Сайн бацхан залуусан та бүхний өнөөдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр хэдүүлээ герман хэлний imperative сац буюу монгол хэлний захиран тушаах өгүүлбэрийн талаар үзнэ. За хичээлд орохоос өмнө та бүхэндээ өнөөдөр юу ойлгох тухай энэ дээр харуулъя. За хамгийн нэгдүгээр бид нөр өвөл үгийн захиран тушаах буюу захиран хүсэх хэлбэр өгүүлбэрт ямар байдлаар хэрэглэгддэг, ямар хэлбэрээр үүсч болохыг нэгдүгээр ойлгох хэрэгтэй байна. За хоёрдугаарт бол өвөл үгийн захиран тушаах хэлбэр нь 3 хэлбэрт байж байдаг. 3 хэлбэрээр үүсч байдаг. За хамгийн нэгдүгээрт бол формалар буюу албаны хэрэгэнд хэрэглэгддэг захиран тушаах хэлбэр. За хоёрдугаарт бол информалар буюу албаны бус хэлэнд хэрэглэгддэг захиран тушаах хэлбэр. За гуравдугаарт бол плурал буюу олон хүмүүст хандаж хэлэхэд олон хүмүүст яаж захиран тушаах өгүүлбэр үүсгэж болох вэ гэдэг энэхүү хэсэгт үзэх нь байна. За 3 дугаарт бол захиран тушаах өгүүлбэр үүсгэхэд анхаарах зүйлс юу анхаарах хэрэгтэй вэ гэдгийг бид нэр ойлгож авах хэрэгтэй байна. За эхлээд хэдүүлээ энэ үйл үгийн захиран тушаах хэлбэрийг яаж өгүүлбэрт хэрэглэдэг талаар утгын хувьд бол үзье. За би та бүхэндээ энэ дээр бол тодорхойлтуудыг бүгднийг сайхан биччихсэн байгаа. Хэрвээ та бүхэн маань миний ярианаас ойлгохгүй бол тодорхойлтыг уншаад өөрсдөө бичиж аваарай. За би захиран тушаах үгийг юунд хэрэглэдэг талаар та бүхэндээ өөрийнхөө ойлголтоор нэлээд сайн тайлбарлахыг хичээе. За хамгийн нэгдүгürt бол захиран тушаах хэлбэр нь бол герман хэлэнд 3 төрлөөр ордог. Бид нар сая харсан формалар, информалар, плурал гэж байгаа. За үүнээс гадна бол захиран тушаах хэлбэр нь өгүүлбэрт орохдоо ямар нэгэн та хэн нэгэн этгээдтэй харилцаж байхдаа тэр этгээдэд ямар нэгэн зүйлийг тушаах юм уу эсвэл бол захирах хэлбэрээр хэрэгжилж болно. За жишээлбэл германд бол та ямар нэгэн албаны газар очиод бичгээр амт хөөцөлдөхөд танд захиран тушаах хэлбэрээр geben Sie das Formular ч юм уу те geben Sie mir das Formular machen Sie die Tür zu гэдэг ингээд захиран тушаах хэлбэрээр ярьж байдаг. Тэгэхээр энийг бол хэдүүлээ дараагийн слайдн дээр үзнэ. За захиран тушаах хэлбэрийг арай ээлтгэхээр за мөн маш зөөлөж хэлэхэд бол bitte гэдэг энэ үгийг хэрэгэлдэг. Захиран тушааж байна. Гэхдээ bitte гэдэг үгийг хэрэглээд ирэхлээр энэ маань бол за би ногооноор тэмдэглэж арай зөөлрөөд ирдэг байна. Таныг захиран тушааж байгаа мөртлөөсөө bitte гэж үг дотор нь сонсогдож байгаа юм бол энэ маань тэгэхгүй юу, ингэхгүй юу гэсэн утгатаагаар арай зөөлрөгдөд ирдэг байна. За түрүүн бид ярьжсэн захиран тушаах хэлбэрийн 3 хэлбэр байдаг гэсэн тийм үү. За тэгвэл энэ дээр бүгдээрээ энэ 3 хэлбэрийг харж байна. За эдгээр 3 хэлбэр нь яаж үүсдэг вэ гэдгийг би та бүхэндээ одоо энэ дээр харуулъя. Дүү буюу чи гэсэн хувилбар дээр ганц тооны 2 дугаар бие дээр энийг бол информалар, императив буюу найз нөхдөдөө хэрэглэхдээ хэрэглэдэг захиран тушаах хэлбэр байна. За энэ дээр бол дүү гэдэг үг маань биеийн төлөөний үг байгаа. За та бүхэн маань хэрвээ үйл үг биеийн төлөөний үг дээр яаж хувирдгийг мэдэхгүй байх юм бол энэ линкнээс орж хараарай. Би линкээр оруулчих нь. Би урдны бичлэг дээр биеийн төлөөний үг дээр үйл үгүүд яаж хувирдгийг биеийн төлөөний үгийн талаар үзсэн байгаа. За тэгэхээр дүү kommst гэдэг хэнгүүт нөгөө үйл үг kommen гэдэг маань стэй залгуур залгагдаад яах нь дүү kommst гэд үйл үг маань үүсчихэж байна. За тэгэхээр императив буюу захиран тушаах хэлбэр дээр бол st буюу энэ хэсэг нь бол бичигддэг байна. St гэдэг биеийн төлөөний үг дээр хувирч байгаа хэсэг нь бичигдэхгүйгээр дүү гэдэг үг нь бас орлоггүйгээр шууд com гэдэг үг маань бол захиран тушаах наашаа хүрээдэр гэсэн утгаар ингээд шууд ороод ирчдэг байна. За олон тооны хэлбэр дээр яаж харагддаг гэвэл ear гэсэн хувилбар дээр т залгагдсан байдаг тийм үү? Ear com гэх юм бол олон тооны хэлбэр дээр хэлэгдэж байгаа та бүхэн маань харж байна. За тэгвэл энэ дээр бол нөгөө биеийн төлөөний үг маань алга болчихж байна энэ дээр. За тэгэнгүүтээ kommt гэж яг биеийн төлөөний үгийн олон тооны 2 дугаар бие дээр хувирснараа т залгагдаад kommt гэдэг захиран тушаах хэлбэр маань үүсчихэж байна. За ингээд 3 дугаар хэлбэр дээр бол sie kommen гэдэг үг маань формалар буюу албаны хэлэнд хэрэглэгдэж байгаа захиран тушаах хэлбэр байна. Нөгөө нэг албаны хүмүүстээр бичгээр амт хөөцөлтөд явж хахад та сонсч байсан байж магадгүй kommen Sie hierhin, kommen Sie bitte гэдэг ингээд ярих юм бол наашаа хүрээд ирэхгүй юу, наашаа хүрээд ир гэсэн утгаар захиран тушаах хэлбэрээр өгүүлбэр нь үүсэж байна. За энэ хэсэгт бол энэ Sie гэдэг нөгөө юу үг маань биеийн төлөөний үг маань
уртталтаа орохгүйгээр шууд нөгөө өвөл үг маань нэгдүгээр байранд ороод за тэгээ биеийн төлөвний үг нь араас ороо явчихдаг байна. Common Z. За ингэхлээр захиран тушаах хэлбэрт орж байна. За хэдүүлээ ингээд 3 дугаар ойлгох ёстой зүйл рүү оръё. Захиран тушаах хэлбэр маань өгүүлбэрт үүсэж орохдоо юун дээр бид нар анхаарах ёстой вэ гэдгийг үзье энэ дээр. За тэгэхээр хараа хэдүүлээ энэ слайдн дээр харъя. За дүү гэдэг нөгөө биеийн төлөвний үг 2 дугаар биеийн төлөвний үг маань ганц тооны 2 дугаар бие дээр байгаа үг маань үйл үг үүсгэлээр S-тэй залгагддаг тийм үү. За тэгэхээр энэ дээр бол өгүүлбэр жишээ өгүүлбэр би авсан байна. Du gehst mit mir zur Schule. Чи надтай сургууль руу явах болно. Эсвэл чи сургууль руу явж байна гэсэн утгаар орж ийн. За миний одоо цагийн хичээлийг та бүхэн маань үзсэн бол энэ хүү одоо цагийн үгнүүд утгууд маань яаж илэрдгийг та нар бүгдээрээ мэдж байгаа. За тэгэхээр энэ дээр бол одоо цагаар хэдүүлээ ярьж болно. Ирээдүйн цагаар бол ярьж болно. Du gehst mit mir zur Schule гэхэлэр чи надтай сургууль руу явна гэсэн утгаар орж байна. За захиран тушаах хэлбэр дээр бол geh mit mir zur Schule гэхэлэр надтай сургууль руу яв гэсэн утгаар захиран тушаагаад орчиж байна тийм байгааз. За үүний дараа бол nehmen гэдэг үгийг хэдүүлээ авъя. Nehmen гэдэг маань бол авах гэсэн үг. Du nimmst den Apfel. За альмиг одоо авах болно гэсэн утгаар авна гэсэн утгаар орж байна. За тэрнээ захиран тушаах хэлбэр маань бол nimm den Apfel. За тэгэхээр та бүхэн маань ажиглаж байгаа үйл үг бол өгүүлбэрийн эхэнд ороод явж байгааг харж байна. За үүнээс гадна бол нөгөө үйл үгийн үндэс маань Stammwort буюу яг үндсэн үг маань энэ бол infinitive хэлбэр биш шүү. Зогсох, суух, унших гэдэг шиг биш. Зогс, суу, унш гэдгээр Stammwort гэдэг үндсэн үг маань S төгсгөлөөр дуусчих юм бол энэ маань тэг бол авалгүйгээр шууд S-ээрээ дуусаад одоо S төгсгөл маань тэр чигээрээ юуг үүсгдэг байх нь. Захиран тушаах хэлбэрийг үүсгдэг байх нь. За жишээнээр энэ дээр харъя. Lesen гэдэг үг байна. Lesen гэдэг үг маань бол дөрвөн бус үйл үг гэдгийг та нар мэдж байгаа. Du liest die Zeitung. За чи энэ сонин унших болно, уншина гэсэн утгаар орж байна. За тэгвэл liest die Zeitung гэхэлэр сонин унш гэсэн утгаар энэ дээр захиран тушаах хэлбэрээр орж байгааг та бүхэн маань харж байна. За энэ дээр бол Т энэ дээр ороог байгааг харж байна тийм байгаа. За үүнээс гадна болвол бид нэр дөрмийн бус үйл үгүүдийг мэдж байгаа. Fahren гэдэг үг маань өөрөө дөрмийн бус үйл үг байгаа. За du fährst чи машинтай явж байна гэсэн утгаар umlautтай энэ дэр орсон байгааг та бүхэн маань харж байна. За яг захиран тушаах хэлбэр дээр бол fa гэдэг энэ дэр яаж яах нь нөгөө umlaut маань солигддог үгээр шууд 2 дугаар бие дээр энэ маань яв машинаар яв гэсэн утгаар шууд захиран тушаах хэлбэрээр ингээд орчдөг байгааг харж байна. За үүнээс гадна D, T, M, N, L гэсэн эдгээр гээгүүлэгч маань өөрсдөө гişгийг артаас авдаг байна. За харъя. Warten, du wartest гэд EST-гээр ингээд өгүүлбэрийг үүсгэсэн байхад чи хүлээж байна гэсэн утгатайгаар байж хахад warte гэдэг нь бол хүлээ гэсэн утгаар орж байна тийм байгааз. Du atmest гэхэлэр чи амьсгалж байна. Atme гэхэлэр амьсгал гэсэн утгаар ингээд орж байгааг та бүхэн маань харж байна. За үүнээс гадна бол та бүхэндээ би хэлжсэн олон тоон дээр бол тухайн та ямар нэгэн бүлэг хүмүүст захиран тушааж хэлэх гэж байгаа бол яаж үүсдгийг хайдвал энэ слайдн дээр харъя. За тэгэх юм бол энэ дээр ihr гэсэн үг нь та нар гэсэн утгатай үг юм тийм бод. Ihr passt auf гэсэн үг байна. Өгүүлбэр байна. За тэгэхээр passt auf гэхэлэр болгоомжтой бай гэдгээр орж байна. За ihr macht die Augen auf. Macht die Augen auf. Та нар нүдээ нээгээч нүдээ нээ гэсэн утгатай байна. За үүнээс гадна sein гэдэг энэ туслах үйл үг маань бол өөрөө дөрвийн бус үйл үг байгаа. За тэгэхээр захиран тушаах төлбөрийг олон тоон дээр болон ганц тоон дээр яаж үүсгэхийг бүгд эндээс харъя. Sein нэгдсэн чи бити юм байгаа ч гэсэн утгаар орж байна. Seid нэгдсэн гэхэлэр та нар бити юм байгаа ч гэсэн утгаар орж байна. За тэгэхээр өнөөдрийн хичээл маань үгээр өндөрлөж байна. За би хичээл өндөрлөхөөс өмнө та бүхэндээ яг юуны талаар ярьснаас zusammenfassen олъё. За хамгийн нэгдүгürt бол хэдүүлээ императив хэлбэрийг яаж хэрэгэлдэг, ямар үүрэгтэйгээр ямар утгатайгаар өгүүлбэрт ордгийг мэдлээ. За хоёрдугаар болохоор ийм 3 форм байт юм байна. Биеийн төлөөний үгийн 2 дугаар бие дээр хувирж байгаа хэлбэр, биеийн төлөөний үгийн олон тоо 2 дугаар бие дээр хувирж байгаа хэлбэр. За ингээд биеийн төлөөний үгийн одоо хүндэтгсэн хэлбэр дээр хувирж байгаа хэлбэр гээд ийм 3 төрлийг хэдүүлээ ялгаж мэдэж авлаа. Яаж үүсдгийг бол бас
одоо энэ дээр та бүхэн маань харж байна. За үүнээс гадна бол бид нар ихшгийн хувьд, гүйгүүлэгчийн хувьд юун дээр анхаарч яаж үүсгэхээ бүгдээрээ мэдэж авлаа. За тэгээд мөн дөрвийн бус туслах үйл үг дээр дөрвийн бус гол үйл үг дээр яаж одоо хувирдгийг бол бид нэр мэдэж авлаа. За тэгэхээр энэ маань хичээл маань бол ийм амархан байна. За та бүхэн маань ойлгоогүй зүйл байх юм бол сэтгэгдэл хэсэгт бичээд надаас асуугаарай. Анхаарал тавьсанд баярлалаа. Баяр таа.